Залуу насндаа хэлэх үг. Өөрийн явсан замаа өгсөөл журуудвал зурлаа. Өнгөрсөн амьдралын хормоо агшин бүрээр нь зэмлэлээ. Тоомжиргүй тэр хөвөнд томоохон шийтгэл төлөвлөлөө. Алдаа оноог нь дэнсэлж алган бов амсуулъя гэтэл өнөөдрийг авчирсан хөвөнийг өөлж гоочилж чадахгүй нэ. Өөртөө чинь учруулсан хөвөөнөөс өөр юу хүсэх юм бэ? Чангаар тэрч илгэндээ наах чамайг минь надад бэлгэлсэн юм чинь олон залуусын нүднээс улааж овсгоо гаргасан залуу юм чинь үнэн ч хайрын үр тарьсан үүнээс илүү гавьяа юу гэлээ. Өнөөдрийн амьдралыг өргөж өгсөн өчигдөр минь чи хичээсэн шүү.